Хүүхэд эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллийг бууруулахад тэдэнтэй ойр амьдардаг хүмүүсийн оролцоо чухал байдаг. Мөн мэдээ мэдээлэлээр хангах зайлшгүй шаардлагатай. Тэгвэл төслийн үрээнд хүчирхийллийн эсрэг нийгмийн сэтгэл зүйг дэмжих зорилгоор дөрвөн контент бүтээсэн байна. Нийт 80 гаруй уран бүтээлчд ажилласан бүтээлийг олон нийтийн мэдээллийн хэрэгслээр үзэгчдэд хүргэхээр болжээ. Дэлхийн нийтийг хамарсан энэ өвчний үед энэ хүүхэд багчууд маань одоо маш олон зүйлээр хоцрогдож хичээл ном сургуульд тэгээд дээрээс нь син гэр бүлтэй байж хахад хүчирхийллийг өөрийн мэдлүүг амсаад байдаг. Бид хүчирхийллийг өөрсдөө одоо бий болгоод байгаа юм байна гэдгийг л эцэг эхчүүдтэй л ойлгох гээд байгаа байхгүй. Бид бүхэн бас заримдаа их буруу хүмүүжтэй байт юм байна. Багдан тэр хүмүүжлийг олгоогүй гэж одоо өсвөр наснд нь бүр аймаш шийд гарах гэдэг байгаа байхгүй гэдэг. Маш буруу шийд гарах гэдэг. Тэгэхээр ерөөс өөрийн гэсэн үзэл бодолгүй тогтсон тийм байхгүй. Ийм болчихгүй гэдэг. Тэгээ энэ тал дээр одоо контентууд маань ерөнхийдөө чиглэлсэн. Энэ удаагийн нийгмийн зорилтод бүлэг рүү чиглэсэн төслийг олон улсын хамтын ажиллагааны байгууллага 2.2 тэрбум төгрөгөөр санхүүжүүлсэн байна. Төсөлд нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн их хүүхэд гэр бүл, хөгжлийн төв, Good Neighbors олон улсын төрийн бас байгууллага, Ногоон Аз олон улсын төрийн бас байгууллагууд хамтран ажиллаж байна. COVID-19-ийг давн туулахад зайлшгүй шаардлагатай гэж үзсэн хүмүүс дэмжлэг үзүүлэх зорилгоор бол хийж байгаа. Энэ хүрээнд бол нэгдүгээрт нэг 70,000 өрхөд бид нэр одоо хүнс эрүүл ахуйн бүтээгдэхүүнийг түгээж байна. За хоёрт нь бол нэг 20,000 гарын өрхөд бид нэр гар угаалтаар тарааж өгч байгаа. Манай гэр бүл хөгжлийн хөтөлбөрийг 3,500 өрхөд хэрэгжүүлж байна. Дөрвөн контент бий болж байгаа энэ төслийн хүрээнд. Тэгэхээр энэ дөрвөн контент маань хүүхдийн эсрэг хүчирхийллийг бууруулах, гэр бүлийн хүчирхийллийг бууруулахад зориулсан нийт одоо олон нийт иргэдэд чиглэсэн ийм одоо үйл ажиллагаа байгаа юм. Төсөл Багнуур, Баянзүрх, Налайх, Ханул, Чингэлтэй, Сонгон хайрханд дүүргүүдэд хэрэгжиж байна. Нийгмийн зорилтод бүлэг рүү чиглэсэн энэ удаагийн төсөл 12 дугаар сарыг дуустал үргэлжилнэ.